За тэгээ сайн байцгаана уу үзэгчид ээ, өнөөдрийнхөө бичлэгээр бүгдээрээ юу гэхээр тэгээ хоолой жоохон сонин байна. Дөнгөж саяхан унтаад сэрсэн. Одоо 10:27 болж байна. За тэгээд дөнгөж саяхан сэрсэн болохоор ч тэр юм уу, хоолой угаасаа сонин байдаг, бас үс ч гэсэн жоохон сонин байж магадгүй л юм. Нээрээ би аль дээр нэг манай нэг найз миний бичлэгийг үзсэн байна л даа. Тэгээд чи өөрөө ингээд юугаа хаачаад комментоо хаачаад коммент бичээрэй гээд тэнэгтээд байсан гэсэн байна лээ. Тэгээ би үнэхээр комментоо хаачихсан юм шиг үлээ. Харж байгаа ч юм байна. За тэгээ сайн байцгаана уу үзэгчид ээ, өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ юу хийх гэхээр CS:GO тоглох болно. Тэгээ CS:GO дээр CS:GO-ийн бичлэгүүдийг ер нь бол жоохон хүн аягүй тэгээ харж байгаачлан бол нэг хүн лайк дарсан байна. Тэр turn it off гэж байгаа байхгүй. Тэгээ бүгдээр одоо Chat GPT-гээс яаж коммент нээх талаар асууцгаая. Та YouTube Google account. За, компьютероороо YouTube студи руу орох юм байна. Эхлээд. Окей. YouTube studio. Content гэдгийг дарна. Миний upload хийх гээд байгаа бичлэг болохгүй байна нэ. Уул нь бол Roblox-ын part 2-ыг л хийсэн л дээ. Тэгээ хийж болохгүй юм байна л даа. Гэхдээ яг <coughs> энэ бичлэгийг бол яаж болгоно. Энэ бичлэг дээр бүгдээрээ удаан хүлээсний эцэст Minecraft-а тоглоё. Энэ бичлэг нэр гэхдээ юу ч гэсэн эхлээд коммент он болгоо. Нээрээ би аюу тэнэг коммент хаачаал коммент бичээд уурлаад байдаг аймар тэнэг юм. Нэгийг хүссэн бичлэг дээр очоод гараагаа цаг бага бичлэг дээр айкон. Styles. Addons. Addons гэсэн хэсэг байна. Comment. Тийм ерөөс алга. Copyright. Comment and ratings. Аа, за. За, одоо ингээд та бүхэн маань комментэнд ямар бичлэг. Ямар тоглоомны бичлэг оруулмаар байгаагаа хэлж болно шүү. Одоо би он болгочлоо. Ингэдэг байсан юм биш. Цаанаасаа утсан дээр би нэг жоохон байхдаа бичлэг хийдэг байсан юм. Тэрэн дээр шууд автоматар коммент яачдаг байхгүй юу? Нээгдчихдэг. Тэр шиг л юм бодоод ирсэн шүү дээ. Уул нь л. За, тэгээд энэ бичлэг дууссаны дараа би бүх комментүүдээ он болгоно. Одоо ингээд бичлэгэндээ буцаад орцгооё. За, тэгэл Avenger руу эхлээд. Одоо тэгээд like, subscribe дараагүй бол like, subscribe дараад ингээ бүх бичлэгэн дээр та бүхэн маань ямар тоглоом тоглоомоор байгаа коммент үлдээж болно шүү. Одоо болноо. Дөнгөж сая би коммент он болгочлоо. Хүссэн тоглоомыг чинь би цаг буруу яваад байгаа юм байна. Хүссэн тоглоомыг чинь би бол тоглоод өгнө. Одоо 33 гэж байна. Цаг худлаа заагаад байгаа юм шиг. Тэгээ бас дараа дараагийн маань бичлэгт орох хүн байгаа бол орж болно. Надтай Steam аккаунтаар хамтарч болно. Roblox-оор хамтарч болно. Тэгээд өнөө орой 10 цагт дөрвөн тоглоомны update гарна. Нэг нь Plant vs Plant vs Parrots. Хоёрт нь болохоор Grow a Garden. Тэгээ гуравт нь 99 Nights in the Forest-ийн update. Тэгээд өөр чинь Grow Garden, Plant vs 99 нэг алдартай Steal a Brainrot Pixel Pixar. За, бүр мартаж орхисон байлээ. Бүр сүүлд юу болж байгааг ч мартаж. Тэгээ хоёр өөр ертөнц рүү ороод би чинь бичлэгээ хийгээ жоохон мангуудаад байсан юм байлээ шүү дээ. Сүүлд бас олж мэдсэн. Тэгээд тэгээ гэрээ томсгоё доо одоо. Хэдий болтол энэ одоо сонин гэрт амьдрах уу дээ одоо. Бараг манай амбар болох байх та. Контролоо дараа турдангууд шүү дээ. Тоглохгүй удсан болохоор мартсан байна уу? Хөрөх юм уу? Хөрөхгүй л байх л та. Тэгээ энэ бичлэгийг ер нь миний хийж байгаа бичлэгийг манай ангийн охидууд битгий үзээсэй. Тэд нар намайг сургууль дээр очихоор шоолно да гэвэл. Энэ бичлэгийг үзчихвэл. Ер нь бол миний төс үгийн миний андууд л хэлэхгүй бол ер нь бол охидууд олж үзнэ гэж болох худлаа л да. Би аймар хэцүү нэр сонгосон. Pixel Pixar. Энэ жоохон балай гэр болж магадгүй юм шиг байна. Аймар гоё цагаан модоор хүрээлэгдсэн. Бор бор модоор хийгдчихдэг. Жоохон балай гэр болж магадгүй л юм. Өлсөх мөлсөх бол гайгүй байгаа юм байна шүү дээ би чи. Энэ бас юу вэ? За, ингээд одоо бараг Монгол гэр юм уу да одоо тэгээд. Жоохон том болгочихвол Монгол гэр л байна л. Гээд гээд И-гээ дараад тийм шүү дээ. И-гээ дарж юу яадаг шүү дээ, тий. Цүнхэн дотор байгаа зүйлүүдээ авдаг шүү дээ. Бүр мартаж өрхөж. Тэгээ бас хашаагаа жоохон том болгоё гэж бодлоо. Одоо нэг гэр хавс хараа сууж явах ханьтай болмоор байна. Ийш тийш явж одоо нохой мохойтой болд юм уу яа тий. Йой. Монгол гэрэлтэй энэ маань тэгээд Монгол гэрээ сайхан ингээд бариад өгье. Ийм гоё том Монгол гэр ер нь Монголд байхгүй байх. Гэтэ байдаг л да. Би харж ирсэн. Бүр аймар нүсэр том гэр. Ха ха э э э э э э. Хөөе. Би дээврээ хийж байгаа шүү дээ. Уул нь бол ямар балай юм бэ гэж бод. Тэр хүлээж байгаарай. Би эргэн ирлээ. Minecraft-ын бичлэгүүд аймар ховор орж байгаагийн учраар гэх юм бол та нар ерөөсөө лайк сабаа дардаггүй. Ер нь бол хүн бас бага үздэг юм байлээ комментиг яг Minecraft-ын бичлэгийг би мэдэж авсан. Одоо буцаад гэр лүү орцгооё. Ашгүй миний ногоон бараг зарим нь ургаж байгаа юм байна. Дэм бүр ургачихсан байна. Яаж ийшээ гарах вэ? Ха ха. Тэгэхээр хүрээлэх л байсан юм байна л да. Ер нь тоглоомч. Тэгж байж энэ чинь дээвэр болох юм шүү. Тэгээд та бүхэн маань одоо 7 хоногийн дараа буюу юу 7 хоногийн солиорч 2 хоногийн дараа би одоо бүх коммент биш 2 хоног, өнөөдөр болохоор би бүх коммент бичлэгнийхээ комментийг нээгээд 2 хоногийн дараа ямар ч коммент ирээгүй бол өөрийн сайн дураар Granny тоглоё гэж бодсон. Тэгээ School Boy Runaway тоглоё гэж бодсон. Тэгэхгүй бол та нар коммент бичихгүй байгаа болохоор. Гэхдээ одоо бичиж болно л доо. Дөнгөж сая коммент нээсэн. Өө, ямар азгүй юм. За, унтъя дөө. Вау. Е. Одоо хангалттай л. Одоо зүгээр энэ модоороо бариад дуусгах юу. Одоо хэдхэн мод? Оба. За босоо. Minecraft нээрээ update хийдэг болов уу? За. За, ингээ миний Монгол гэр ямар харагдах вэ? Юу. Гэхдээ тэр нэг мод илүү гарч аймар муу харагдаад байгаа. Зогсооч. Тэгээ би өнөөдөр одоо өглөө болж байгаа. Тэгээд өнөөдөр бичлэгээ чи орой 10 цагаас яаж хийж байгаа нэг stream хийх гэж үзье. Үхэр минь. Үхээч. Хүй, зомби хаана дуугараад байна? Ooш. И. Э. Яг унаж өгөх шүү дээ. За за залуусаа би амиа хорлоо. Хей. Яа. Тэр хамаг юмаа авдран дотор хийж байгаад ийшээ нэг өсөж үзэх үү. Тэр дотор аймар гоё iron байна. Ямар гоё вэ? Тэгэхдээ бас нэг ч тийм гоё агуу биш л байлээ л дээ. Тэгээд. Тэр эхэлж дуусаагүй адил зомби хүрээд ирлээ. Нааш азгүй зомби шатаад байна. Уул нь тэр доош явбал гоё юм байгаа юм шиг байна. Аа, баярлалаа. Өөрийгөө алж өгсөнд баярлалаа, залуу минь. Энэ агуу ийм лүйвэрчин Вьетнам агуу гэж мэдээд байсан байхгүй юу? Төмөр мөмөр өгнө гэж хошгууруулж ирсэн. Намайг одоо энэ дотор хорьчлоо. И. Би наашаа яаж гарч ирэх гэж байгаа? Оо. Зүгээрээ. Байж. Хэ. А. Үгүй, манай хашаач юу хаагуур гард юм бэ? А, энүүгээр гард юм. Энэ хамаг юм тэр доорох шүү дээ. И аймар байна. Шунал ихтэл шулан болно ёстой үнэн үг шүү. Йой. Тэр мөскөлтөө байхгүй. Азгүй скелетон байна да. Би хамаг юм авчлаа шүү дээ. Одоо энэ аа нь өөр дайсан байхгүй л их найдаа. Өөр юм байхгүй. Ямар хөгийн ая. Оо нөө нөө нөө, за чамтай л орооцолдмооргүй шүү. Чамтай л ёстой орооцолдмооргүй шүү. Чи л биш үл өөр хэнтэй ч оролцсон чинь. Уул нь лайра авмаар л байна л даанч тэгээд энэ аймар аюултай агуу байна. Би бүр айчлаа. Дандаа чицээр болтлоо. Өө, манай гэр чинь ямар хөгийн газар байрлалтай юм бэ? Харсан чинь гэнэт. Яг аймар аюултай газрын хажууд байрлалтай юм байна. Тэгээ хашаан дотроо бол би айдаггүй л дээ. Тагшаар хүн ч довтолж орж ич чадахгүй болохоор. Эдрийг хурааж авъя даа. Эдгээр хураагдах. За, гоё гоё. Мусга. За. Гэр лүү орж унтъя. <gasps> Юу вэ? Аа? Миний гэр лүү яхаараа юм орчдөг байна. Аз гэрийн хажууд хүрхээс биш. Намайг алаадах. Тэгэхээр бүгдээрээ цуглараа тий. За, nice. Эхээ. А зүгээр гарууд. Гэтэ би гэрээ яаж л Ямар ч байсан бол миний гэр тэг зүрүү л. Тэгээ манай гэрийн хажууд ирчлээ. Оо, ямар аймар юм болох вэ? Миний авдар бүр аймар азтай үлдсэн байдаг нас. Өнөөглөө миний дээгүүр ганцхан доогуур нислээ. За, дээврээ хийгээд унтаад тэгээ бичлэгээ дуусгая дөө. Гэтэ яаж эдгээр над руу манай гэр лүү орж ирсэн бол? Өө, миний гэрийн хажууд зомбинууд ирчээд унтуулахгүй байна гэнэ намайг. Унтаж болохгүй байна гэдэг шүү дээ намайг. Тэр ихтэй миний гэр рүү ирж яах гээд юм бол? Та нар яваад өгч болохгүй юу? Хаана байгаа нь? Оо. Яа, за, уучлаарай, уучлаарай. Яа. Одоо энэ удаагийн бичлэг жоохон богинохон болчих шиг боллоо. Гэхдээ зүгээрээ. За, тэгээд бичлэгээ дуустал та та бүхэндээ маш их баярлалаа. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай залуусаа. Лайк, sub дараад, лайк sub дараад тэгээд коммент бичүүлдэхээ мартаваа.